Сайн байцгаана уу? Юуны өмнө битгуурыг алтан цаг зав гаргаж үздэг та бүхэндээ баярлалаа. Тэгээд гой ам, коммент, урмын үг, ад жаргал хүссэн магтсан хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд бичлэг ингээд удаан оруулдаг дуучлаарай. Тэгээд нөгөөний бичлэг хийх чинь бас айгүй их юм цаг зав хэрэгтэй болд юм байна. Жишээ нь одоо ингээл бид нар чинь ингээд байнга бодож модаад байдаггүй. Тэгээд хүмүүсийн олон хүмүүсийн өмнө гарч байгаа чинь цагаан будчаал тэгээл нөгөө ингээл ярих юмнуудаа бодоод яриад тэгээ нэг ганцхан ингээл яриад гас болчдөг юм биш ингээл ярьснаа үзэл онцгойхон дахиад яриад тэгж ингээл тэгээ дараа нь ингээл бичлэгээж дуусчаал нөгөөдгөө ингээ янзлан эдитлэн за тэрний дараа тэгэл фэйсбુક руу оруулна гэл ер нь тийм амар хэлбэр юм биш байд юм байна. Одоо бас ойлгож авч байгаа. Тэгээд ямар ч гэсэн ингээд цаг заваараа бичлэгүүдээ оруулж яхахыг хичээж байна. За тэгээд энэ удаагийн бичлэгээр юу ярихыг хүссэн бэ гэвэл ерөнхийдөө миний бичлэгээд тэгэл гадаад цэцэдэг монголчууд ер нь ямар амьдралтай байдیں۔ Яд ийдیں۔ Ингээд тиймэрхүү талаараа ярина. Тэгээд хүчирхийлдэг гэр бүлүүд өөрөө бас нөгөө яг тэр амьдралыг үтцсэн болохоор тиймэрхүү талын хүмүүс, тиймэрхүү хүмүүс ямар байдгийг талаар ч юм уу ярина. Тиймэрхүү юмнууд л ярих байгаа. Ерөнхийдөө дандаа эмэгтэйчүүдэд зориулсан байдаг шүү. Тэгээд айгүй эрэгтэй хүмүүс фэйсбુક дээр найз болж орж ирээд байгаа. Тэгээд би угаасаа авдаггүй уучлаарай, явуулах хэрэггүй шүү. Тэгээд харин хэрэгтэй эмэгтэй хүмүүс нь ингээл хөрхэн найз олмаарай, найзуулах гэсэн чинь болохгүй байх мэн гэдэг ямар учиртай бургайхаад юм хэрэггүй эрэгтэй хүмүүсийн болохоор найз үсэлд орж ирээд би тэгээд тэдрэг ингээд хаяал явцдаг. Тэгээд эмэгтэй хүмүүс нь зарим нэг тэгээд би тэгээд замч учрыг нь олноо гэсэн байгаа. Тэгээд битгуурын одоо ингээд оруулсан бичлэгүүд зарим нэг коммент бичиж болохгүй байсан шүү дээ. Тэгээ одоо энэс хойш бичлэгүүд бол асуудалгүй коммент бичдэг болно. Би нэг ямар ч учрыг нь олцсон. Нэг хүүхд үзэж болно гэсэн ингээд юм нөгөө хүүхдүүдэд бичлэг гэдэг болохоор дандаа тэрийг оруулаад идэгс ахгүй юу. Тэгсэн чинь харин тэгэхээр коммент бичиж болдгоогийн учрыг нь олцсон байгаа. За тэрийг ярмаар байсан. За өөрчн ерөөхдөө ингээл ийм амьдралтай ганц бие нар тэгээд ийм хүчирхийлэлтэй амьдрал Монголд нэр үнэхээр их байна. Тэгээд энэ тал дээр юу хийх ёстой, яах ёстой бол үнэхээр миний хувьд би одоо чадах ч гэсэн жижиг юм аа ингээд яриад хэлж яхахыг хүсэж байна. Тэгээд явандаа бүр гой боломж том зүйл гарч ирж юм яаж мэдгүй. Тэгээд ямар ч гэсэн би энэ тал дээр ажиллах, хичээх, чадах ч гэсэн жоохон ч гэсэн юм хийж явах болно. Тэгээд ийм амьдралтай, хүчирхийлэлтэй амьдралтай хүмүүс зүрн золноо ярих газар олддоггүй. Тэгээд хинд ээж аавдаа ярихаар болохгүй, гэрийнхнийхээ сэтгэлийг зовооч найз нөхдөд ярьж олдохгүй. Тэгэл ингээл өөрөө л ганцхан шаналдаг. Тэгэл хөрхийн надлуу ч нөгөө нэг адилхан зовлонтой, адилхан зовлон үтсэн болохоор айгүй хөрхэн бас айгүй их ээж нар хүмүүс орж ирж байгаа, бичиж байгаа. Бид цаг заваараа гой болцож байгаа. Аль болох ярилцаж, хуваалцаж мэддэг чадгаа ярилцдаг байгаа. Тэгээд бас нөгөө нэг ингээл ажилтай дээрээс нь ингээд Монголоос холбогдож байгаа хүмүүстэй бүр хэцүү нэг цагийн зураг ихэд болохоор айгүй жоон тиймэрхүү байдаг. Тэгээ энэ мэтлээ ингээд ийм хүмүүс иймэрхүү хүн байгаа болов хүн ингээл нэгэндээ жоон ч гэсэн анхаарал тавиад жижигэн ч гэсэн юм дээрээ тусалж дэмжиж байгаарай манайхаа гэж гуймаар байна. За одоо нөгөө дуу нас ажиг болчихоо дээ. Би одоо хамгийн жахад дээр нь тавьсан улаан бичиж байгаа. Гайг байгаасай гэж найдаа. За өөр би ярих юмар байла. За тэгээ ер нь нэг тиймэрхүү ирчүүд хүчирхийлэл үлддэг
гэрчүүд ерөнхийдөө ингээд айгүй гоё романтик байдаг. Айгүй гоё романтик байдаг. Тэгсэн мөртлөө тэгээд айгүй хартай байдаг. Айгүй хартай хүнийг ер нь нөгөөнийг одоо хайр тууныхаа дэргэд ямар ч айдасгүй ингээд дэмждэг, айжчдаггүй. Би чинь ингээл удаан уцаа авах чаддаггүй байсан. Тэгэх юм бол юугээ хийгээд идэв? Унтаач мунтаач яг ингээл орой өөрөө том өрөөнд цуучаал тэгэл би нүунийг за хүүхдээ амтууллаа унтлаа гэж ордог байхгүй. Тэгэл хүүхдээ амтуулчаад уцаа жоохон үзэл явчих та орж ирчих юм бол тэгэл уралж мурлал юугээ хийгээд идэв мэдэв уцаа ухаа хөвтчих юм ачин дээр би хөлний чимгээр нуцмацаа нуудаг гэсэн шүү дээ. Нөгөөнийг унтж байгаа дүрмөр үзүүлээл. Тэгээ тэр мөрчлээ ингээл айгүй юм эрхчлөөнд айгүй халтдаг байдаг. Тэгээ ерөн ингээл боддیں۔ Анх ингээл ганц удаа нэг одоо найзлаад удааг байхдаа нэг удаа алгадуулчихсан юм. Тэгэл тэр үедээ шууд болох хэрэгтэй байсан юм лээ. Тэгэхээр тэр мэр үедээ за ингээл тэгэл уучлал өнгөрчөөс ахгүй. Тэгээд энэ мөрчлээ ингээл дөнгөж ингээд нийлж байгаа асуудал энэ мөрчлийн юм үйлдэл анзаарагдаад ах юм бол ер нь л анхааралтай байхгүй бол хэцүү байдаг юм шүү. Тэгээд ерөөсөө тийм эрхчлөөгүй байж болохгүй. Хиндээ эрэгтэй хүндээч тэр эмэгтэй хүндээч тэр ингээд өөртөө ихтэй гоё хардахгүй. Хартай хүмүүс ч ерөөсөө өөртөө ихтэй хүмүүс л айгүй хартай байдин гинэ. Тэгэхээр өөртөө ихтэй гоё хүнийхээ эхнэрийнхээ нөхрийнхээ эрхчлөөгийн ингээд олгоод тэгээд хиндээ итгэж амьдраарэ гэж хүсмээрээ. Тэгээд өрн хүчрхийлэгч хүмүүс анханасаа л танигддсан юм шиг санагдсан. Тэгээд энэ мэтлэний ганц удаа алгадах юм бол өрн нэртгэн болж байгаарэ гэж хэлмээр байна гэж. Ер нь хүн эрэгтэй эмэгтэй хүнийг үнэхээр хайрлаж чаддаг, итгэж чаддаг хүмүүс ингээд гоё эрхчлөөг нь олгодог, дуртай гарах үед нь гаргаад, өөрөө гарах үедээ гараад гэр бүлүүд рүү нэг хоорондоо юм гоё эрэгтгэж харьцаатай байхыг эрхэмлээрээ тайл болох нэгэндээ эмэгтэй ч гэсэн аюу хартай хүмүүс байдаг шүү дээ. Тэгэл тэгжээж болохгүй шүү. Тэгэл миний ч буруу байдаг байсан байх, нөгөө хүний минь ч буруу байгаа. Аль-альнаасаа л болж байгаа. Тэгээд аль-алих гоё хоорондоо сайн ярилцаа, дэв зүгээ олоод нэгийг яагаад байгаа учрыг олоод яагаад ингэж байгаа ингээд хичээж байгаарэ. Үнэхээр ингээд гоё жаргалтай амьдрахыг хүсэж байгаа бол тэгээд нэгнийхээ эрхчлөөнд битгий халтж байгаарэ гэж хэлмээрээ. Ер нь тэгээд нэг гоё романтик хүн харахад хараа гэл амар гоё нэг халамжтай. Гэхдээ манай айгу халамжтай байсан. Халамжтай үед үнэхээр халамжтай байсан. Тэгээд айгу хөрхөн хүмээ надаас яг тийм айгу халамжтай. Тэгээд хөрхөн аавынхын төрлөх зам байж тэгээд хүн ер нь төрлөх хүмүүс ер нь төрлийн гой зангууд байдаг шүү дээ. Тэгээд тэр зангуудын муу зангуудын жоохон засаад жоохноос нь хүүхдүүдээ жишээ нь тэгэл нэгэнт л одоо ингээл нэгэнт л тийм хүний хүүхд гаргацсан. Тэгээд одоо жишээ нь манай хүүхдтэй ер нь хүү бол тэр чигээр аав, охин бол тэр чигээр ээж байгаа. Тийм хоёр хүүхд байгаа. Тэгээд хүүгийнхаа учрыг олоход бас жоохон хэцүү байдаг. Тэгээд яг одооноос ингээл жоохон ингээд буруу зангийн засахыг хичээдэг. Яг хөөрхөн тийм төрлөх хөөрхөн гой зангууд зөндөө байгаа. Сэргэлэн тэгээд хөөрхөн халамжтай. Тэгээд тиймэрхүү зангууд нь хөөрхөн зөөлөн гой зангууд зөндөө байгаа. Муу зангууд зөндөө байгаа. Тэгээд тэр муу зангийн нэртнээс хөөрхөн ингээд миний хүүгийн тэр зан ингээд болохгүй шүү. Тэр зан муухай шүү. Миний хүү энэ зан дээр анхаараарэ гэд одооноос ингээд анхааруулаад тэгээд нөгөө нэг дүү мүүгээ ч гэсэн одоо эмэгтэй хүн ингээ ганцаараа бүх юмыг одоо гэрийн ажил мэржлаа ч юм уу хийж явах эсвэл чи томболоо найз охинтой болвол найз охиндоо бүх юм дээр нь тусалж явах хэрэгтэй гэх мэтлэн ингээд юм ингээд багаас нь ингээд зөвлөхийг хичээдэг. Тэгэл ер нь авгаа нөхөр хоёр хоёулаа одоо
гоё эрэх тэгш хэрэгтэй нэг нэгэндээ одоо Европын амьдралыг анзаараад тахна ингээл нөхрүүд нь одоо манай Монголд л одоо тийм зан ихгүй зан гинэ юу нэх байдаг болохоос ингээл эхнэр нь л ганцаараа шүн сэрэл хөхүүлээл хуурайлал тэгэж эднийхэн ч бол ингээл ээлжил цэрдэг тэгээд нөгөө эртнээс нөгөө хөхнөөс гаргацдаг дөө тэгэл нөгөө ээлжилж өгж ийн өөх мэтлэн өнөөдөр чиний ээлж маргааш чиний ээлж гээл те тэр мэтлэн ингээл бүх юм дээр эрэх тэгш айгу гоё амьдарцгаагаад нэг нэгнийхээ эрх чөлөөнд халтахгүй гоё амьдарцгаадаг хүмүүс байна. Энэ мэтлэн иймэрхүү юмнуудыг суралцвал зүгээр байна манайхаа. За өөр за тэгээд ер нь гадаадд байдаг хүмүүс яг Монголд байдаг хүмүүс нэг л лаг хэлтэй нөгөө хэлээрээс таяар ундаг ярьдаг мардаг гэж ойлгодог юм шиг байгаа. Ясэм дээр нь ихэнх хувьд нь бүрхэн дохой зангийн хэлтэй уул хэлтэй тэгэл тэрүүгээр 10 20 жил 10 жил мэл гарan болцсон хүмүүс байдаг зөндөө байдаг. Тэгэл хэлээ сурахгүй ч нөөн жил явцсан. Ер нь л ингээд гадаадд ирчээл яг л өөртөө хичээж сурахгүй л ерөөсөө тийм сураад байх. Юунд нь байгаа одоо нэг газар нь байгаа мөртлөө л сурдаггүй хүмүүс зөндөө байдаг. Өөртөө сайн хичээхгүй л ол сурах ингээл нөгөө нэг за жишээ нь ингээл Чехэд бол бидрийг анх ирэхэд л орчуулагчтай байсан. Үйлдвэр нь. Тэгэл нөгөө орчуулагч нь бүх юм дээр ингээл орчуулагчаа дуудаад тэгэл зүгээр нэг жижигхэн юм дээр бол мастертайгаа ингээд хэл ам ойлголцдог. Тэгэл томхон момхон хэцүү юм дээр бол заавал ингээл орчуулагчтай асаараа дөрөсөө хэл сурах үгүй байдаг байсан. Уучлаарай. Тэгээд юунд тэгэд ямар ч сан бидний үе үед нөгөө шалгалж үлэг өгөх нь бас нэг арай зөөлөн байсан юм шиг байна. Одоо ингээд бидний нөгөө чех хэлний чех хэлээ сурч байгаа групптэй бид тэдний групп челленж формула челленжтэй орцсон явж байгаа байхгүй. Тэгээ тэр хэдийг ингээ анзаараад хаад одоо нөгөө хэлний төвшин одоо удаах хугацааны виз авахд аюу жоохон арай илүү юу болцсон хүнд шалгалт авдаг болсон юм байлээ. Энэ мэтлэн тэгэл ямар ч сан тэр шалгалтаа тэр 10 жилийнхаа өмнө өгөөд авч исэн. Тэгээд бүр тийм лаг хэлмэлээ бол сурж байгаагүй. Тэгээ одоо хаа явсан газар ямар ч нэг аатай л байдаг. Холландд өрн бараг сураагүй юм шүү дээ. Тэгэл өрн нөхөртэй байхдаа ингээл ер нь хүмүүс ч бас яг тэгдэг. Аль нөгөө арай хэл гайгүйтэйгаа гаврдаа арчдаг. Чи арай чи гайгүй ярьдгаараа. Тэгээ манай хүн ч нөгөө амар хэлний авьяастай байсан болохоор манай хоёр хүүхдээ азтай авид раа гоё хөрхөн хэлний авьяастай байгаа. Тэгэл нөгөө нөхрөө чи ярьчих. Чи арай ярьдгаараа ярьчих гэл явуулцдаг гэж лээ. Тэгээ одоо бас бодоод байхнаа манай хүн ч тийм сэргэлэн тэгэл энэ тийм нөгөө орчуулга бас хийж өгчгүй нэ хөрхөн. Тэгэхээр ч хүмүүс чинь мөнгө төгрөг өгөхгүй тэгэл нөгөө архитаар суугаал архиа хувааж угаал тэгэл олон бас манай монголчууд бас нэгийг алдаг тиймээр явдлууд их байдаг. Тэгэл нөгөө нэг чаддаг мэддэг хүн жишээ нь манай хүн ч бас нөгөө нэг автын инженер байсан. Тэгээд айгүй гоё машин сайн засдаг. Тэгээд машины нөгөө нэг сэвмэвэг сайн гоё гаргаад нөгөө замаасгтаа бодож өгдөг байсан. Тэгэхээр тэгж тэр мэрийг тэгээ манай монголчууд ч нөгөө яг ингээд гадаад сервисээр нь үйлчлүүлэх юм бол айгүй өндөр болдог, үнэтэй байдаг. Тэгээд засуулах ер нь чангадаа. Тэгээд тиймэрхүү ингээл чаддаг мадаг хүний гуугаа амцлуулцдаг байхгүй. Тэгэл манай хүний чинь айгүйх машин засдаг, тэгж гоё сэвмэв гаргадаг. Тэгэл тэгэхээр чи ингээл арх өгөөл архиар найраал тэгэл цуг ууцгаагаал тэгэл бас манай их монголчууд цуг амьдардаг газар бас чанга шүү. Нэгтгэс 5 дахь хүртэл ажил гээл ажиллаа хийж ажил гэж ажиллаа хийж хичээл 5 дахь хагасандаа шоудаал 5 дахь хагасандаа шоудаал өнгөрөөл тэгэл буцаал ажилдаа ороод тэгэл айгүйх эрэгтэйчүүд нь айгүйх тоглоом гэдэг нь одоо автомат тоглоно. Тэгэл их шоуддаг чехийн амьдрал тиймэрхүү байдаг. Байж лээ.
Тэгээ манайхан ч яг ингээл арай нэг авьяастай сэргэлэнгээ ингээл мөнгө төгрөгөөр өгөөд явахгүй ингээ арх утаарс өгөөд хүмүүс алаад идэг. Тэгж мэддэг хүмүүс одооноос хэрвээ тийм бол ойлгож ухаарч бити тэгэрээ. Тэр хүмүүс чинь ар гэртэй амьдралтай хүмүүс байгаа шүү. Амьдралт нь бас жоохон ч гэсэн мөнгө төгрөг нь хэрэг болдог шүү. Тэр арх дарсч ямар ч хэрэг болдохгүй юм шүү. Бас хүний амьдралыг бодож байгаарэ. Та одоо жишээ нь хүнийг ингээл юм гооч арх өгдөг бол тэр зангаа болоорой гэж гуймаарэ. Мэтчлэн Чехийн амьдрал бол иймэрхүү байж илээ. Тэгээ ерөн бид нар чинь нөгөөний гадаадд байгаа хүмүүс чи айгу авьяастай болчихдээ штэ. Юмны авьяастай, юм чаддаг болчихдээ штэ гэж. Жишээ нь би ч одоо өсчин гэж байгаа 2 хүүхдийнхээ өсөйг бол зас чин, тайр чин, бут чин за бодонч гэж яхав зүгээр сүлд багш нараас асуугаад тэрвээ зөвшөөрвөл ээж нь яхав сорлоод үеиг нэг сор байгаад идэгсэн шинээрээ тэр нэг хаях гэхээр хайж чадахгүй нэг тийм сор байгаа. За багш нар чинь зөвшөөрөл ээж нь таних шиг үстэй болъё. Би нөгөө болохоор хайрцагын тэр сорыг аваад зүгээр нөгөө нэг одоо малгайгийн нөгөө нэг хэрэглүүрүүдийн хэрэгжилжээ тэр бодог нь бол байгаад байгаа байхгүй. Хаяхаар бас сайран санагдаа байгаад байдагсан. Тэгээ нөгөө салууны сороор хүнээр сорлуулж исэн. Тэгээд тэгсэнжээ харин манай хүмүүс бас таних шиг гоё үстэй бол юм болыг гэтхаар за багш нар чинь зөвшөөрөл ээж тэгээд үе гэдэг. Тэгээд арга өсөөдийн сорлж өгсөн байхгүй. Тэгсэнжээ харин хүмүүс харчаал ямар гоё сорлсон, ямар гоё юм аа ингээл тэгэдлээ тэгэл ерөнхийдөө засан сорлон л болчиход шүү дээ. Тэгээд Германд тахтаас манайх ч нэг хашаад байдаг гэсэн. Тэгээд нөхрөөсөө салчаал нөгөө нэг юугээ өвсөө бас өөрөө хаддаг болцсон байсан. Өвс хадал өвсний машин тэр ч бас ингээл жоо хүнд шүү дээ. Тэгэл тэгж мийгээл юм л сурд юм дөө. Одоо өнөөдөр гэхэд чинь би чи Силвестр боллоо. Силвестр гэдэг нөгөө нэг манай байны өрөөний угаалтар бүглөрүүлээс ахгүй. Тэгээ нөгөө нэг бүглөөс гаргадаг юмор сайн бас болж өгөхгүй. Тэгээд өнөөдөр нэг цагтаа амарж байгаа дээрээ юу ачи гэд үтсэн чинь ингээд дээрээс нь шүрүүгээр онгойлгох юм байна. Дээдлийн хань хөмөр минь. Тэгээд доотлоос нь салгах юм байна. Тэгээд салгаж аваад бас энэ чинь нөгөө тоглоом орцсон. Тэгээд битүүрэдсэн мэлээ. Тэгээд жижиг тоглоом орцсон. Тэгээд ойд модгийн бүглөөсийг гаргаад баахан хог могийг гаргаад тэгээ буцаагаад угсарсан чинь ус гоожод ус ингээд туслаа болтгүй. Тэгээд яасан болоо гэд дахин оролдолцсон жаар нэг юм зөөрхийн эрзэнийг би нөгөө дотогшоож ихэд ингээ хийцэн. Тэгээд нөгөөдхийн янзлж хийсэн чинь зүгээр болцсон. Тэгээд энэ мэтлэг ингээл суралцаал сураал юм өөрөө хий гэж чаддаг болоо л энэ дөө. Тиймэрхүү тэгээд бид нар чинь ингээ гадаадтай байгаа хүмүүс чинь юм чаддаг болд юм да. Монголд ч бол тэгэл гоё шүү дээ. Тэгэл гараал өсч орлоо. Гараал хонсоо анзлууллаа. Нөгөө нэг өмдний шуум аллаа гарцгаад шүү дээ. Тэр чинь тэгэхэд чинь Монголд бол гараал атлетик төглөө гэлтэй. Өөнээрээ ингээл бас нөгөө нэг аялал гэснээр зарим гоё манай монголчууд маань чинь айгуу мундаг монголчууд минь айгуу мундаг ингээл өөрсдийнхээ чаддаг дуртай хоббигоороос ингээл гоё юм ажилуулад миний нэг таньдаг ихч минь айгуу гоё хувцас засвар ажилуулдаг. Айгуу хөөрхөн гоё газар би нэг очиж тосолж цагийн ажил хийж үзсэн. Тэгсэн чинь айгуу гоё мундаг газар хөөрхөн газар байсан. Тэгэл энэ бичлээ манай монголчууд бас мундага чаддаг юмороо дан ингээл бас харбаар ажил хийгээд ахгүй мундаг энэ чаддаг юмороо юм хийж байгаа хүмүүс бас зөндөө байна. Жишээ нь бас нэг гоё юм цагаан эдэнийг хийдэг. Бид нар ч айгуу жаргацсан Монголд байгаа юм шиг бүр гоё ааруул өрөм шартос арц хэвэн боо евмэв хийдэг тийм айгуу гоё бас юу байна гэр бүл байна. Тэгээд тэдний бас би одоо Европт 17 жил болохтай яг нэг Монголын шиг тийм гоё арт зөрөөсөө энд идэж үзээгүй. Тэгэл ингээл энэ тэндээс арт цохоор яг нэг Монголын шиг гоё эсэглэн байдгүй. Тэгсэн чинь тэдний арт нь аюу гоё эсэглэн өстой
Яста гоё одоо бодсон чинь шүс гоччихжээ. Тийм гоё артс айгуу гоё юм бэлээ. Энэ мэтлэн нөгөө гоё юм хийд юм лээ хэрвээ манай Бельгийн мэдтгүү эсвэл Европт энэ ойрхон Герман марманд байдаг хүмүүс юм захиалж авахыг хүсвэл би одоо энэ чинь нөгөө Facebook хуудсыг оруулчих. Тэгээд эндээс юмаа захиалж авч ээж болно шүү. Бас айгуу гоё юм нөөнийг Германд бас нэг гэр бүл хоёр маань гоё Монголынхаа айргийг хийдэг байгаа. Тэгээд энд чинь бас айгүй хөөрхөн захиалгын Монгол хоолуудаа хийдэг хүмүүс байдаг. Энэ мэтчлээ ингээл мундаг аж ахуйч ажилсаг хүмүүс маань ингээд Монголынхаа гоё юмыг хийгээд Монголдо байгаа юм шиг гоё юмнуудаа идэх боломж олгож байгаа. Та бүгдтэй бас баярлалаа. Та гоё идэх шүү. Монголда байгаа юм шиг бас ингээл өөрсдийнхөө чаддаг юмороо бас юм хийгээд амьдарч байгаа хүмүүс бол супер мундаг. Ер нь энэ гадаадд амьдардаг хүмүүс ихэнх нь яг хөө ингээл ажил харбор ажлууд хийдэг. Гоё Монголд аюу гоё мэрэгчлээ хүмүүс ирээл энчээ тэгэл хөрхэн шалгуугаад болдог байгаа. Ихний ээлжин чалуугаан тэгэл жоохон явахаараа гайгүй болно яг энд дэдэг хүмүүсүүд ажил хийдэг хүмүүсүүд байна, оюутнууд байна, гадаад хүнтэй суусан хүмүүсүүд байна. Тэгэл иймэрхүү гоё чаддаг юмороо дэлгүүр хошоо ажиллаулдаг ч юм уу юм хийдэг тийм хүмүүсс байна. Тийм нөгөө бас дэлгүүрийн ажил хийдэг гэл хүмүүс бас айгүй их бай. За дээр үед бүр их байсан гэсэн. Европын энэ орнуудаар одоо л бас багассан юм шиг байна. Дэлгүүрийн ажил хийдэг гэдэг нь за тийм хүмүүсээ тийм Европт байгаа хүмүүс өөртөө мэднэ. Тийм ажил хийдэг хүмүүс одоо л багассан баха. Дээр үед олцсон байсан байлээ. Иймэрхүү төрлийн хүмүүс амьдардаг байгаа. Тэгээ бүгдээрээ лаг хэлтэй биш шүү. Мен мэдээсээ ах болоод сурч ил явна доо. Хаалцсан ажраад таа яваал. Тэгэл ойлголцол амьдрал яваал юм хийдэг л болж байна. Энэ ямар ч сан 40 жил амьдрахтаа чөрлөгийн ажил хийж үзээгүй одоо хийж үзэж байгаа. Тэгээд энэ мэндээ готраад харамсаад байдаггүй. Яг юм хийж үзэг хүн юм л хийж үзнэ. Тэгээд тэр болгоноо ингээд муухагаар бодохгүй. Жижигэн ч гэсэн юмосоо би юм сурж гэн гээл гоё өдргөр бодоод сураад суралцаад сэтгэлээсээ игээ явахад болдгийм байлээ шүү. За тиймэрхүү байна. Юу хөгжим дуухаад байна. Манай чимээ шуг амар сонсож байгаа. Яаж яах ингээл би нөгөөний бичлгүүд ингээ өөрөө буцаад бас айгүйх ингээ сонсдог байхгүй. Тэгэхээр нэг чихв чигээ сонсохоор айгүй цааж хуугам айгүй богооны дуу мөртлөө орсон байт юм билээ шүү дээ. Тэгээ одоо би ялтай байлээ дээ. Жоон баяжаад мундаг болохоор өрөө мөрөтэй болт юм яа гэдэг нөгөө нэг дуу чимээ яадаггүй студтэй гэж. За өөр сайхан ярих хэлхий гэсэн юм юу байлаа. Би бас жоохон ярих юм мартчих болоо гэд юу асан баа. Битсэн байгаа. За. Тэгээд ер нь нүуний ганц бие мэээрээ байгаа хүүхдүүд нь Монголд байдаг хүмүүс бол бас хөвчлэн бас одоо нүуний 2-3 жил олон хизээж буцаж магадгүй гэсэн амьдралтай тийм хүмүүс байдаг. Нэг жоохон юм тав тухгүй амьдрал хизээж хамаагүй явчих юм чинь гэсэн хүмүүс байдаг. Гэр бүлийнхэнтэйгээ хүүхдтэйгээ байгаа хүмүүс бол айгүй гоё тав тухтай амьдраад энд одоо нөгөө хүүхдүүдээ сургууль соёлд оруулна, сургана гэсэн бодолтой хүмүүс бол арай тав тухтай амьдарцгаадаг байгаа. За тэгээд эцэг эхчүүдэд Европт амьдардаг ээж аав нарт эцэг эхчүүдэд гуйх юм ерөн хүүхдээ монголоо гэсэн сэтгэлтэй монгол хэлээр нь яриулаад монгол үсэг болвол тийм монголоор нь уншдаг бичдэг болгоول болгооч гэж гуймаар. Тэгээд хэдхэн сая 3 сая монголчууд минь талын нэг тарцсан байна. Байхгүй улс орон гэж байх шиг байна.
хаа сайгүй л байна. Тэгээд ийм хитгэн монголчууд маань тэр сайхан Монгол улс маань эзгүүрлээ бид хэдий чинь ингээл талд амьдарч байхад тэгээд жоохон ч гэсэн монголоо гэсэн сэтгэлтэй байгаа чи. Тэгэл жоохон ч гэсэн юм Монголынхаа төлөө хийж байгаа чи гэж гуймаарэ хүсмээрэн. Тэгээд тэгээ заавал тийм том биш жижигэн жишээ нь одоо сонгуул боллоо гэхэд сонгуулаа өгчдөг тий тэр мэтлэн нэг жижигэн чадах юм дээр бас монголоо гэсэн сэтгэлээ гаргаад хүүхдүүдээ ядаж нэг монгол хэлээр нь яриулцдаг. Тэгээд Монголд нь буцааж ингээд ийм ундаг Европын гой боловсрал эзэмшчихэд Монголдоо бас Монголынхаа төлөө юм хийх хүсэлтэй тийм байлгаач гэж хүсмээрээ. Тэгээд монголчууд маань нэр хасаагүй амьдрах юм да. Тэгээд гадаад байгаа хүмүүсийг бол айгуу жаргалтай гоё амьдардаг гэж боддог бах. Тэг чин бид нар чи одоо манай одоо за жишээ нь Бэлэг чинь жижигхэн газар нутагтай. Тэгэхээр чи манай газар нутаг ёо тэр сайхан том газар нутаг. Тэгэл зөвхөн ингээл нэг юутай Улаанбаатарт нь ичгээд идэг. Тэгээ тэр сайхан газар нутаг. Тэгээ том газар нутагтай. Тэгээ бид нар тараад амьдарчдаг. За юу ч яриад байна. Ер нь ингээд нэг жоон сэтгэл эмзэгэлдэг юмнууд байдаг. Монголд гадаад болон амьдарч үзцгээ бүгдээрээ гоё амьдраад үзэг. Тэгэхээр нэг илүү бас ойлгоно ямар сайхан их нутагтай юм бэ. Их нутагтай ах чи ямар сайхан юм бэ. Гадаадтай ах чи ямар юм бэ гэдээ бас тий ойлгоод тэгээд ерөн бол ингээл гадаад орноор аялаад үзсэн дээр тэгээд Монголдо очиод юу гоё хөгжүүлэх вэ? Юу хийж чадах вэ гэд тий гоё ухаантай, ухамсартай нэг хүмүүс бол ингээл айлгаад тухаараад талгааны ажиллаад гоё Монголдо юм хийн. Тэгээд тиймэрхүү. За өөрөө юу ярихыг хүслээ. За тэгээд энэ хүртэл миний бичлэгийг анхаарал тавин үзсэнд маш их баярлалаа. Дараагийн удаа юуны талаар ярих уу? Тэгээд гоё санаа оноо мэдхийг хүссэн юмнууд байвал бичиж байгаарэ, комент үлдээж байгаарэ, холбогдож байгаарэ, найзуулаарэ. Тэгээд дандаа эрэг хүмүүстэй эрэг гоё хүмүүсээр хүрээлүүлж аваад маш их баяртай байгаа. За анхаарал тавьсанд баярлалаа. Баяртай.